За би бас нэг зүйлийг бас микрофонд үлдээе гэж бодож байна. Энэ бодлогын хөө буусан бол сайн байгаа. Бодлогын хөө буусан. Энэ одоо бүр өшөө буулах ёстой. Тэр заавал байх нөөц бол эдийн засгийн байнгын хороо бол болгоомжтой хандаа гэдэг санал өгсөн шүү. Энэ бол одоо эргэж харах ёстой зүйл шүү. Энийг одоо хамаагүй буулгах гэдэг бол эрсдлээ одоо өндөр болгоно гэсэн асуудал шүү. Энийг бас эдийн засгийн байнгын хороонд дарга явуудал сөрөг саналтай байсан гэдэг хэлий. За одоо чи онцгой үе шүү дээ, тэ? Онцгой үе. Бид одоо зарим хүмүүс бүр дайны байдал маяг. За би тгийж сүрж гинэд явах уу? Гэхдээ зүгээр хэлэхэд бол харилцан одоо ингээ гэрээ байгуулсан хүмүүс одоо давтшгүй хүчин зүйл үүссэн. Тийм үед бол одоо яадаг вэ гэхэлэр үүргээ харилцан үүргээсээ одоо чөлөөлөгддөг. Тэгэхээр юу хэлж ингэ гэхэлэр зээлийн хүү одоо 11 сар, 12 сар, 1 сар зогсох ёстой, тэвлэгдэх ёстой гэж үзэж байгаа. Тэр хүн авсан зээлээр ялангуяа бизнесийн зээл. За тэр хэрэглээний зээл мэлээ байли. Авсан бизнесийнхаа зээлээр хий гэсэн ч хийлэхгүй байгаа учраас үүргэн зогсож байгаа. Тэгэхээр энэ 3 сарын хугацаанд зээлийн хүү хоош нь ухрах биш. Зарцаах биш. Энэ 3 сарын хугацаанд зээлийн хүү тэглэх ёстой гэж үзэж байгаа. Ийм яриа хэлцэд орох ёстой. Энийг ард иргэд хүсэж байгаа. Энийг би бас түрүүний хуралдаан дээр хэлсэн. Санхүүгийн зохицуулах хорооны дарга баг загнуулах шахсан. Бид бол давтшгүй хүчин зүйл гэдэг та бүхэн бол мэдж байгаа хөх тэ. Бизнесийн байгууллагууд бол тэр банкны баталгаа AC интересээ бол тухайн нөгөө байгууллагуудтайгаа яриа зохицоод хүчингү болгочихдээ шүү дээ. Зохицоочдөг байхгүй. За. Нэст гөрөхөн дэлгөө хариулъя. За, Гамбатар гүшүүний асуулт хариулъя. Заавал болох нууцтай холбоотой асуудлаар ойлголоо. Тэгээд бид хүмүүс дээр бас болгоомжтой холыг харсан бас стресс тест, форкаст судалгаанууд бол сайн хийж байна. За, зээлийн хүү төвлөгтэй холбоотой бас төв банкн дээр судалж үзсэн бид хүмүүс. За, олон улсын хэмжээнд бол ганцхан грек улс ийм нэг арга хэмжээ авсан байт юм билээ. Гэхдээ энэ өөрөө айхтар амжилттай бол явгүй гэж харсан. Бидний өнөөдрийн гол тулгымжаа асуудал бол энэ зээлийн хүүг тэглээд зээлдэгч нарт одоо дарамт үүсгэх нь сайшаалтай хэрэг. Гэхдээ нөгөө талдаа банкны зуучлалын үйлчлэгээ үзүүлж байгаа банк нь эрсдлийг даах уу? Эсвэл хадгаламж эзэмшигч нар нь энэ эрсдлээ даах уу гэдэг ийм асуудлууд нэлээдгүй хүнд тусаж байгаа. За, ялангуяа одоо энэ бодлогын хөөг урж байгаа хатгаламжийн хүү нэгдэлтэй буурна. За, дээр нь насаа яг энэ хөнгөн хэлжсэн долларч хөдөлгөөн явагдаж магадгүй. Банкны салбараас мөнгөнүүд нь гарах тийм одоо эрмэлзлүүд бас харагдаж байгаа гэдэг нэг юм байр суурийг илэрхийлмээр байна. Эргээд энэ мөнгөнүүд нь гарахаараа санхүүгийн зах зээл мань өөрөө одоо хичнээн одоо зах зээл байгаа үлээ. Тэгэр одоо нөгөө зээлийн хөөг урж стратеги дээр бол одоо санхүүгийн зах зээлийг хөгжүүлнэ гэж заасан байгаа. Тэгэхээр хөрөнгийн бирж болон бусад одоо аж ахуйн нэгжүүд маань энийг бас дийлхүүгүй үүдэг нэлээд гинжин холбоотой асуудлууд бол яваад байгаа маа. Тэгэхээр энэ дээр бол судалгаа хийхэд бол нэг ойролцоогоор сарда зээлийн орлого бол нэг хүүгийн орлого нэг ойролцоогоор нийт активдээ нэг 280 орчим тэрбумыг банкуд олд юм билээ. Гэхдээ энээс яг зээл болон зээлийн активтэй одоо зээлийн актив дотор нь хуваагаад үзэх юм бол яг ковид үрдсэн нь бол нэг ойролцоогоор нэг 80 орчим тэрбумын зардал гарахаар байгаа юм. Тэгэхээр нэг сарда 80 тэрбумын зээл 3 сар бол одоо 240 тэрбумын. За, Амбатар гүшүүний минут. За, одоо тэгээд хариултуудыг олон сонсож байгаа учраас зүгээр арга бараа л хэлж байгаа шүү. Түүнээс одоо бизнесийн зээлүүдийн хооронд нь ангилж ялхна гэж одоо бас хэцүү баг. Гэхдээ зүгээр нэг 2 тэрбум хүртэлх зээлийн хүүг ингээд салгаж аваад 2 тэрбум хүртэлх зээлийг тийм ээ. Тэгэл тэрийг нь одоо 3 сарын хугацаанд зээлийн хүүгийн төлбөрөөс нь чөлөөлөх нь боломж байна уу гэдгийг л бас. Тэгээд аль алийг нь ингэж бодох ёстой шүү дээ. Тэгээд бүр болохгүй бол тэр хадгаламжийн хүүг 3 сарын хугацаанд тэглэе гэдэг тэр юм аа ингээд санаачлаад оруулаад одоо хилцүүлээд явах тэр боломжууд бас байна шүү дээ. Тэрийг л хэлж байгаа юм л да. Заавал одоо хадгаламжийн хүүг одоо бууруулах нь тэглэх нь
зохимжгүй гэдэг зүйл төрөө хэлээд байл та. Тэгин хэлээд байгаа юм л тэрийг та. Тэрийг хийж болно шүү дээ. Дандаа онцгой үе байна. Давтшгүй хүчин зүйл үүсцэн байна. Хүчээр зогсооцсон биш дээ бизнесийг. Хүчээр зогсооцсон байгаа шүү дээ. Та Ганбатар гишүүнд үг хэллээ, санал хэллээ. Булган туяа гишүүнд